За 10 гишүүний санаачилсан хуулийг зарчмын хувьд бол дэмжиж байгаа юм байна. Гэхдээ нэг зүйлийг тодруулмаар байна. Энэ боловсрол шинжилгээ ухаан спортын байнгын хорог нийгмийн бодлогын байнгын ороонд чиг үүргийн шилжүүлж байгаа юм байна шүү дээ. Тэг яагаад гэдэг асуулт гарч ирээд байна л да. Одоо манай улсын альч нам сонгуулийн мөрөн хөтөлбөртөө боловсрол хүний хөгжил бол манай улс орны тэргүүлэх чиглэл байх болно хөгжлийг гэдэг чигсэн. Тэгэнтэй үйлдсэн байдлаар байнгын орон дээр бид энэ бодлогыг тодорхойлж шийдвэр гаргаж авах хэрэгтэй. Цаашлаад энэ бол багаар бодоход 1.4 сая хүний хөгжлийн асуудал. Сургуулийн өмнөх боловсролоос ахуулаад бага боловсрол тэгээд энхий боловсрол, бүрэн дунд боловсрол, мэрэгжлийн боловсрол, тэгээд дээд боловсрол. За насан туршийн боловсрол гэдэг. Тэг ийм чухал асуудлыг аваачаад нийгмийн бодлогын байнгын ороор ингэж шилжүүлдэг нь бол зөв энэ дээр та бүхэн яаж бодож энийг ингэ шилжүүлвэ? Энийг би зориуд асууж байна. За ариун зав гişүн хариулъя. Сулбахар гишүүний асуултанд хариулъя. За ер нь бол Монгол улсад байнгын ажиллагаатай парламент байгуулагдсан ажилласнаас хойш улсын их хурлд 7-оос 11 байнгын хороотой байнга тогтмол үйл ажиллагаа явуулж ирсэн. За 92-оос 96 онд 10 байнгын хороо, 96-аас 2004, 2006-аас 2012 онд 7 байнгын хороо, за 2012-оос 20 онд 8 байнгын хороотой үйл ажиллагаа явуулсан. За 2004-өөс 2006, за 2020-оос одоо хүртэл 11 байнгын хороотой явж ирсэн байна. За ер нь бол сүүлийн энэ 30 жилийн түүхийг аваад үзэх юм бол 7 байнгын хороо яг тогтмол ажиллаж ирсэн. Үндсэн 7 байнгын хороо байна гэсэн үг. Тэгэхээр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо, байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо, нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын хороо, төрийн байгуулалтын байнгын хороо, төсвийн байнгын хороо, хууль зүйн байнгын хороо, эдийн засгийн гэсэн ийм 7 үндсэн байнгын хороод үйл ажиллагаа явуулж ирсэн байна. За нийгмийн бодлогын байнгын хороог хизээ хуваасан бэ гэхээр 2020 онд хуваасан болж тарж байна. Тэгэхээр үүнийг бол эргүүлэн нэгтгэхэн зүйтэй юм байна. Ердөөс ер нь бид нар залуучуудын хүн амын бүлгүүдийг аваад үзэхэд хүртэл хүүхдийн асуудлыг аваад үзэхэд хүртэл хоёр өөр байнгын хороонд яваад байгаа нь бол өөрөө ердөөсөө зохисгүй байна. Бодлого хэрэгжих юм бол ердөөсөө л нэг л толгойтой байх хэрэгтэй. Харин дид хороондоо бол тухайлсан чиглэлээрээ бол мэрэгшин явах нь зүйтэй юм байна гэдэг ийм асуудлыг оруулсан. За. Оюун гишүүн асуулт асууя.